Элэгний бүтэц үйл ажиллагаа. Элэг нь хүний бие дэх хамгийн том булчирхай юм. Дунджаар 1.5 кг жинтэй байдаг. Элэг нь цөс үйлдвэрлэж цөсний хүүдэд хадгалагддаг. 12 нуглаа гэдсэнд цөс нь өөхийг заддаг чухал нөлөөтэй. Элэг нь өрцний баруун доод түнхэрт байрлах хэвлийн хөндийн иргэдэн юм аа. Элэгний бичил бүтцийн нэгж нь элэгний эсийн цуваанаас тогтсон элэгний хэсгэнцэр бөгөөд дотроо элэгний артер, вен, цөсний цоргоны нарийн салаануудыг агуулдаг. Нарийн гидснээс хоол тэжээлийн зүйлээр баяжсан цус хаалган венээр дамжин ирж элэг рүү орж түүний хэсгэнцрээр дамжин хоргүйждэг. Элэгний үүрэг. Элэг нь хүний биед 250 орчим төрлийн үүрэг гүйцэтгэдэг. Эдгээрээс хамгийн чухал нь сахар буюу хүний цуснд глюкозыг хадгалах мөн эрчим хүч болгоход зориулан гаргах, амин дэм болон эрдэсийг ялгаж боловсруулах, хортой бодисыг задлж хоргүйжүүлэх, мөн цусны хөгшөрсөн эсүүдийг эргэлтэнд оруулах зэрэг үүргүүдтэй. За энэ элэгний дотоод бүтцийг харуулсан байна. Вений артерийн судас, доод хөндийн вен, энэ дотор нь элэгний вений судас явж байна. Үйл ажиллагаа. Элэг нь бие махбодын шаардлагатай дулааны 3/1-ийг гаргах ба бүх цусны эргэлт, өөх тосны молекул, бусад бүх солилцоог явуулдаг. Элэг нь 24 цаг тутам 2000 литр цус дамжин өнгөрдөг. Элэгээр 70 настай хүний элэг амьдралынхаа туршид дунджаар 1.5 тонн карбон гидрат боловсруулж задалдаг. Энэ нь цусан дахь чихрийн хэмжээг зохицуулна гэсэн үг. Энэ үйл ажиллагаанд нойр булчирхай, бөөрийн дээд булчирхай оролцож бие дэх глюкозын хэмжээг нарийн барьж байдаг. Заримдаа глюкозыг гликоген болгож, заримдаа гликогенийг глюкоз болгож хэрэгцээт газар нь хүргэдэг. Элэг нь цус бүлэгнүүлэх хэд хэдэн процессыг удирдах, дархлааны хэд хэдэн чухал уургийг ялгаруулж цусад нийлүүлдэг. Шаардлагатай төмрийг нөөцлөн мөн цөсний хүчлийн тусламжаар өөх тосыг молекул болгон задлж А, Д, Е, К зэрэг амин дэмүүдийг зохицуулж илүүг нь нөөцлөдөг.